Сайн байцгаана уу? Энэ удаагийн бичлэгээр би Google Translate сайтын талаар бичлэг бэлтгэр шийдлээ. За тэгээд үүнийг бол танилцуулахад бол бараг л илүү зөөх гэж бодож байна. Гэхдээ товчхон хэлэхэд энэ бол орчуулга. Ер нь манай Монголын болор төлөлтөй харьцуулж байна. За ийм олон хэлнүүдийн асуулын аль аль нь л орчуулж байна. За тэгээд энэ дээр би зөвхөн энэ сайтыг танилцуулахаас гадна Google Chrome-ийн нэг extension бас танилцуулах гэж байгаа. За тэгэхээр тэр extension маань бол энд байна. За энэ бол shortcut case. За энийг яах вэ гэхээр Google дээр Google Translate shortcuts гэдээ хайх юм бол Google Chrome-ийн store-аас гарч ирнэ. За энэ Google keyboard for Google Translate web store. За миний хатар бол энэ чи Edit to Chrome гэж гарч ирсэн байна. За тэгэхээр энэ маань нэмэгдсэний дараа за суугаад шууд энэ дээр дарахад Edit to Chrome гэх таних дээр гарч ирж байгаа бол энэ дээр дарахад шууд сууна. За суусны дараа бол энэ чи ийм icon гарч ирнэ. За энэ зург нь магтгүй байж байгаад унших байх. За тэгэхээр гарч ирнэ. Үзүүлээ. За энд одоо жишээ нь Spanner би энд нэг юм бичээ. За Spanner миний хэл бол одоо энд angle байгаа болохоор за би энэ Испани keyboard-ыг доош нь гаргаад ирсэн. За тэгэхээр estaciones del año. За энийг орчуулах юм бол the seasons. За жилийн үйлдвэрлэлүүд гэсэн болж байна. За тэгээд доор нь el año tiene cuatro estaciones. За жилд 4 үйлрэл байдаг гэсэн үйлбэр. За тэгэхээр энэ дээр одоо яг нэг shortcut ашиглахын хамгийн гол давуу тал нь юу юм бэ гэхээр та mouse-а хөдөлгөөд одоо энэ speaker-ийн зураг дээр очиж дарах шаардлагагүйгээр за энэ доор нь жижиг хэн үсэг байгаа. За L энд бол том L байна. За энэ гарсан хэл дээр нь бол жижиг L байна. За тэгээд дээр нь одоо энэ тоонууд байгааг та анзаарсан байх. За энэ нь бол энэ саяны миний үзүүлсэн keyboard shortcuts for Google Translate гэсэн одоо plugin хэмээ одоо Google Chrome-ийн plugin-ийг суулгасны дараа итвчээж гарч ирж байгаа. За энэ тусламжтайгаар би одоо шууд alt дээр дарж байгаад эднэр дээр гарсан үсэг юм тооны айл нэгийг дарахад шууд сонгогдно. Жишээ нь энийг сонсохын тулд би жижиг L дээр дарыя. Seasons, the year has four seasons. За тэгээ seasons, the year has four seasons гэх мэтчлэнгээр уншиж байна. За хэрвээ би alt shift тэгээ буюу том L-ийг дарах юм бол Spanner бичсэн тэр хэсгийг уншиж өгөхөлнө. Estaciones del año. El año tiene 4 estaciones. За испанаар бол их нэттэй. Нэттэй ч гэжтэй сүртэй уншиж байна. За тэгээд үүний бас гол давуу тал нь юу гэхээр би шууд юун дээр дарвал alt tick гэж дарах юм бол би одоо энд англиг бичиж болно. Тэгээд бас би энэ өмнө бичсэн байгаа бичвэрүүдээ эдгээр бичвэрүүдийг устгахыг хүсвэл энэ x дээр дарах хэрэгтэй байсан бол одоо би alt d дээр дарахад шууд устгаад за how many seasons in the year гэж асууж болж байна. За тэгэд энэ гаргасан юм а би одоо англиар биш хинди хэлээр харъя гэвэл за энд хинди хэл нэмэгдсэн байгаа болохоор би шууд хиндиг нь alt 7 дарах юм бол хинди хэл орчуулагдана. Тэгэд хиндигээр юу гэж хэлдэм бэ гэдгийг сонсъё гэвэл мөн л дахиад alt l дээр kidney salme mosamo. За нэг ингэж хэлэх юм байна. Kidney salme mosamo гэнэ. За тэгэд энийг хуулж авъя гэвэл alt c дээрэ дарчин. За хуулагдцсан. За хин дэгэр бичсэн юм а энийг би англиар хай гэвэл одоо шин tab руу ороод шууд control v дарахад энэ автомат гарч ирж байгаа. За ингээл энд бага хин дэгэр бичвэрүүд гарч ирж байна. За тэгэхээр энэ хүү жижигэн plugin-ыг суулгаснараа таны одоо Google Translate-ээр ажиллах одоо хурд бол үнэхээр их нэмэгдэх болно. За жишээ нь би өөр хэлнээс чанинчээ би англиар бичсэн өгүүлбэрээ монгол руу орчуулъя гэж бодъё. За hello from Mongolia. За гэж бичээ. За одоо энийгээ би hello from Mongolia гэдэг нь монголоор юу гэсэн үг юм бэ гэдгийг харахыг хүсэж байна. За би тэр суман дээр дарахгүйгээр чууд alt use гээд за сумаараа монгол хэлээ болоод
эсвэл шууд одоо энэ дээр бичих юм бол монгол яг англиар галглаад бичих шууд монгол төр очно. Жишээ нь би english гэж бичих шууд english дээр spanish гэх юм бол spanish бол spanish төр очно. За шууд монгол дээр буцаад очие. За монголыг сонглоо. Сайн байна уу? Монгол улсаас мэдчилж байна. Сайн байна уу? Монгол улсаас мэдчилгээ. За иймэрхүү маягаар орчуулагдана. Орчуулагдах бол та. За тэгэхээр энд бол бас power right буюу saved хийх товч байна. За энэ товчийг дарах юм бол дараагийн удаа орж ирэхэд тань энэ зүйлүүд хадгалагдсан байх бол энэ өгүүлбэрүүдээс сонгоод шууд орчуулж болно гэсэн. Хэрвээ нэлийн олон хэрэглэдэг өгүүлбэр бол энд одоо хадгалаад тэгээд долоод дахиад орчуулчих болох нэ. За тэгэхээр YouTube-ийн хэрвээ энэ влогныг та өөрөө хайгаад гарч ирэхгүй байвал би яг энийг татаж авах линкийг энэ YouTube-ийн бичлэгийнхаа доор хавсгарах болно. Тэнд татаж аваарай. Анхаарал тавьсан бол баярлалаа.